За чин зэрэг гэшин бас төрлөгтэй ус төрчөө хэд эрүүл мэндийн салбарын өмнө тулгамдж байгаа гол гол асуудлуудыг бас барьж авч ажиллаж байгаа нь харагдаж байгаа. Тухайлбал эрүүл мэндийн салбарын ажилтнуудын одоо цалин хөл сурамшуулал нийгмийн асуудал, за түүнээс гадна энэ гүйцэтгэлийн санхүүжилт, за мөн иргэдийн зүгээс бол тавьж байгаа хөнгөлтэй юм, имийн үн чанар, аюулгүй байдал гэдэг гол гол асуудлуудыг барьж аваад бол ажиллаж байгаа бид нар бас нийгмийн бодлогын байнгын хороон дээр мэдээллийг нь сонсоод ойлгосон. Нилийн одоо бас өөрчлөлтүүд гарна байха гэсэн ийм хүлээлттэй байгаа. Би бас эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын дарга Бэмб Сүрэнтэй эрүүл мэндийн сайдаар ажиллаж байхдаас их сайхан туршлагатай ийм хүн гэдгийг нь мэднэ. Бид нар бас ковидыг хүн амын дунд алдалгүй 10 сар ажиллахад бол одоо манай Бэмб Сүрэн сайдын энэ оруулсан хувьмээр мэрэгжлийн хэн чадвар бол ингээ харагдаж байсан. За энийг бол одоо би тайвартай яагаад хэлж яаг гэвэл бас эцэг хүн их хүний хувьд нэг анхаарах ёстой зүйл байна. Сүүлийн үед сошиал орчинд энэ гадаад тоотод эмчилүүлнэ гэдэг хандив тусламж гуйж байгаа хүүхдүүдийн маш тийм өрөвдөлтэй зураг одоо бичлэг явж байна. Энэ бүхэн дээр ер нь ямар арга хэмжээ авъя гэж бодож байна. Та бүхэн энэ талаар ярилцж байгаа юу? Ард иргэдээсээ мөнгө их гоох юм аа. Ард иргэд маань энэ хүмүүст одоо хэрч нэгээрээ тусалж л байна. Гэхдээ өөрсдийнх нь амьдрал ах уу ямар байгаа вэ? Энд дээр ер нь эрүүл мэндийн салбар ямар бодлого гарах юм бэ гэдэг нэгдүгээр би энэ асуултыг асуумаар байна. За хоёрдугаарт хорт хавдрын тухай бид нэр байнга ярьж байгаа. Таван төрлийн хорт хавдар хүн амын дунд зохилж байгаа. Илэг ходоод, уушиг, улаан холоо, омоо хүзөний хорт хавдар. Омоо хүзөний хорт хавдрыг бид нэр устгах боломж байгаа. Тухайлбал одоо томлт тавлт вакцины одоо асуудлыг дархлаажуулалтын тухай хуулинд шийдчих юм бол ингээд бид нар одоо сомоо хүзэг устгасан ядаж омоо хүзөний улмаас хавдрын улмаас эмэгтэйчүүд маань насраад байгаа байдлыг илэршүүлэх ийм боломж байгаа. Энд дээр та бүхэн маань одоо ямар ус дэвшил хийх ийм бодолтой байна вэ гэж. За 3 дугаар энэ гүйцэтгэлийн санхүүжилт дээр гишүүд маань нэлээд зүйл хэлж байна. Энэ бол шинэ ажил. Би эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрыг энэ чиглэл нэлээд дэвшилтэй ажиллаж байна гэж бодож байгаа. Улаанбаатар хотод тухайлбал би өөрийнхөө сонгогдсон дүүргийн тухайд хамгийн дүүргийн нэгдсэн эмнэлэг энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн системийг маш сайн нэвтрүүлсэн. Өнөөдөр тээр цалин урамшуулал ер нь эмнэлгийн дотоод байдал маш сайн шийдэгдсэн. Хөдөө орон нутагт нэлийн гомдлолтой байгаа юм билэ. Тэгэхээр үүн дээр бас энэ тийм нэгдсэн сургалт ойлголт эрүүл мэндийн ажилтнуудаа чадвахжуулах энэ үндэсний хэмжээний нэг юм шийдлийн асуудал байгаа юм биш үү? Энд дээр юм анхаарах боломж байна уу гэж би бас одож байна. За миний цаг дуусах байгаа учраас асуултнуудаа хариулт аваад тодруулга хийе. Баярлалаа. За садмын чин зэрэг сайд хариулна. Тийм ээ, садмын гэрчлэнтэй санал нэг бол байна. Энэ иргэдийн дунд хавдрын өвчлөл нь одоо нэг нэлээх нэмэгдэж байгаа. За нас нь одоо бас нэлээд одоо залуучиж байгаа гэдэг ийм асуудлууд бол байна. Тийм учраас бол бид нар энэ нийгмийн эрүүл мэндийн тусан жүжиг нэмэгдүүлэх хүрээнд иргэдийн дунд одоо бас энэ өвчлөөс одоо урдсан сэргийлэх чиглэлийн боловсрал одоо нэлээд олох асуудал нэлээд анхаармаар бол байна. Хоёрдугаар айл болох хүндэрсэн хойно биш эрт одоо бас илрүүлдэг. Эрт одоо бас хүндэрхээс өмнө одоо бас илрүүлдэг, онцлогоо шинжилгээнд амруулдаг, эмчилдэг ийм одоо бас чиглэлийн тусан жүжиг нэмэгдүүлэх хэрэгтэй бол байна. За гуравдугаар одоогийн байгаа энэ хавдрын болоод эрхтэн одоо шилжүүлэн суулгах энэ одоо чиглэлийн тусан жүжигчгээ одоо хөтлөн хэмжээг нэмэгдүүлэх шаардлагатай байгаа тоногдхөөрөнд барилга савыг одоо бас барихт асуулын онцгой анхаарал хандуулах хэрэгтэй бол байна. Олон жил одоо яригдж байгаа нь хавдар ийм одоо шинэ одоо эмнэлгийн асуудал одоогоор шийдэгдээгүй. А энэ эрхтэн шилжүүлэх суулгах одоо төвийн одоо барилгын асуудал одоогоор мөн шийдэгдээгүй. Эрхгийн сайд нэлийн бас ойлгож байгаа эрх оны төсөв дээр энэ одоо асуудлуудыг одоо судлан шийдвэрлэх гэсэн юм чиглэлөгч байгаа. Дээр нь тэр дөрөв би хэлсэн авилга, алан тушаалын хэрэгээ улмаас одоо улсыг одоо хөрлөгөө болох замаар улсад төвлөсч байгаа орлого, улсад одоо хураагдсан хөрөнгийг зөвхөн одоо бас энэ эрүүл мэндийн тусан жүжигчлэгээ энэ дотор энэ хавдрын үйлчлэгээг тусан жүжигчлэгээ нэмэгдүүлэх, эртэн шийдвэрлэн суулгах төвийн одоо бас байр тоногт хөрөмжийг одоо бас шинжлэх энэ арга хэмжээ зарцуулах гэсэн юм одоо чиглэлийн арга хэмжээ авчихаа. За та мэдэрч байгаа Монгол улсад нуншилж эмчилж чадахгүй байгаа гэдээ ингээд 26 төрлийн
өвчний жагсаалт байдаг. А гэхдээ энэ одоо өвчнөөр одоо бас өвчлсөн шаналж байгаа иргэдэд одоо үзүүлж байгаа тусан дэмжлэг бол маш одоо бас бага байна. Тийм учраас бол 26 төрлийн дотооддоо оншиж эмчилж чадахгүй байгаа энэ төрлийн өвчнийг дотооддоо одоо шин одоо технологи одоо нэвтрүүлэх шин имлэлзүүн одоо арга одоо бас нэвтрүүлэхт дэмжлэг одоо үзүүлэх санхүүжилтийн асуудлыг шийдэх хүрээнд бидэнд тусгай сангийн тухайн хуулийн өөрчлөлтөд оруулах замаар эрүүл мэндийг дэмжих сангаас ба тодорхой хэмжээний санхүүжилт олгодог бах ийм хууль ирсэн орчим үрдүүлээ. За хоёр дахь нь бол энэ шин технологи нэвтрүүлэхтэй холбоотойгоор шинжлэх ухааны технологийн одоо сангаас төсөл одоо хэлбэрээр бичиж төсөл одоо хэлбэрээр бас санхүүжилт одоо авах ийм одоо нөхцөл боломжийг бүрдүүлээ гэд энэ жил одоо бидний дотооддоо оншиж эмчилж чадахгүй байгаа 26 төрлийн өвчнөөс 10 төрлийн өвчнийг эмчлэхтэй холбоотойгоор оншлохтой холбоотойгоор технологи одоо нэвтрүүлэх ийм одоо төсөл үчид шинжлэх ухааны технологийн санд бол хөргүүлсэн. Энийг одоо нэлээд бас дэмжиж чигдэг чиглэлээр боловсруулын сайт ажиллаж байгаа. Ингээд бол одоо бас нэлээд бас дэвшил гарах болов уу гэж бодож байна. За тэр Уман хөзүүн хавдартай холбоотой асуудал дээр нэлээд анхаарлаж байгаа. Бид дархлаажуулалтын тухай хуулинд өөрчлөлт оруулад энэ одоо чиглэлийн 3 төрлийн вакциныг одоо товлолт одоо вакцинд одоо хамруулах ийм одоо хуулийн төсөл удахгүй явуулд бол оруулж ирнэ. Тэгэхээр энийг одоо манай гишүүд ялангуяа манай эмэгтэй гишүүд одоо манлайлал үзүүлээд дэмжиж одоо бас аваад одоо явах зүйтэй болов уу гэж бодож байна. За гүйцэтгэлийн сангуучт олон таарч бид зөндөө яаж энэ болж байгаа юм байна болохгүй юм болоод байна. Таны одоо хэлээд байгаа тэр боломсон хүчнээс басах шалтгаалж байгаа маа. Тэр одоо менежмент одоо хэрхэн одоо хийх вэ гэдгээс маш их одоо зүйл шалтгаалж байна. Тийм учраас бол энэ одоо эмнэлгийн эрхлэгч эмнэлгийн одоо удирдлагуу санхүүгийн одоо удирдлага ажилтнуудыг одоо сургах чадварчлах шинэ одоо ууч чадрууд эзэмшүүлэх менежментийг одоо сайжруулах чиглэлийн асуудлууд бол нэлээд одоо бас дэмжиж үзүүлэх хэрэгтэй. Бид иргэдэд үзүүлэх эмнэлгийн тусан зүйлсийг чанартай хүртээмжтэй үзүүлж чадвал байх юм бол бидний гүйцэтгэлээс даатгал асуудал гүйцэтгэл санхүүчлээд авч чадах юм байна гэдэг ийм ойлголтыг нэлээд одоо бас сайжруулах. Гэхдээ нөгөө талдаа бас энэ өрсөлдөх одоо чадах ялангуяа боловсруучны чадахыг нь одоо нэмэгдүүлэх, дадлагжуулах, чадварчлах, онцлогоо шинжлэх, эмчилгээ одоо бас хүргэх энэ тоног төхөөрөмжийг нь одоо хүртээ хэмжээг нь одоо сайжруулах гэдээ бас бүхэн л одоо талын бас арга хэмжээ авчиж энэ гүйцэтгэлийн санхүүч нэлийн бас үд бодтой үр дүнтэй болгохч үл бодож байна. Тэгээ ямар ч байсан эхлээд тоонд бид нар баянгийн хорон дээрээ энэ гүйцэтгэлийн санхүүчтэй өнөөгийн байдал тэр миний яриад байгаа өртөх одоо өртөхийн одоо тооцоолол дахин хийх тарифыг одоо шинжлэх санаа тохируулга одоо хий гэж байгаа. Энэ одоо саналаа нэлийн дэлгэрэнгүй ярина. Тэгээд баянгийн хорон гишүүдийн саналыг үнсэж чаад үндэсний зөвлөлийн 01 одоо тогтоол одоо бас өөрчлөлт одоо шинчлэн одоо бас ийм шийдвэр одоо гаргана гэсэн ийм одоо чиглэлтэй бол байгаа. За дуужинцгийн сорон гэрлэх шин тодруулж суна. Өндөр өртөгтэй эмнэлгийн тусламж үйлчилгээ мэс засал хийлгэх ийм асуудлууд гараад ингээд сошиал орчинд ард иргэдээсээ ингээд тусламж өсөж байгаа энэ асуудалд эрүүл мэндийн салбарыг маш сайн анхааралтай ажиллараа гэдгийг бас дахин хэлье. За хоёрдугаар миний хэлэх гэж байгаа зүйл бол энэ хувийн хэвшлийн эмнэлгүүд маань бол ард иргэдэд эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлэх за мөн одоо ард иргэдэд эрүүл сурвал байлгах төрийн функцийг бол хуваалцаж байгаа. Даатгалаас 200 тэрбумыг аваад тусламж үйлчилгээний 7% эзэлж байна гэдэг ийм тоо баримт байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр бол тохиргоо хийх та түрүү хэлж ялээ тийм ээ. Ямар асуудал байгаа ойлголцох тухайл асуудал. Үүнээс хувийн хэвшлийн эмнэлгүүд бол энэ нар дэргэдэд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэхэд маш их хувь нэмэр оруулж байгаа юм. Тийм учраас бол хамтарч ажиллах ийм шаардлага байгаа байхаа. Асуудал байгаа бол харилцан ярилцж ойлголцох шаардлагатай гэж бас ийм саналтай байгаагаа хэлье. За хоёрдугаарт энэ ихнийлгсэн Чин зэрэг сайд мэдж байгаа гэж байхгүй нэ. За чин зэрэг сайд хариулъя. Энэ гадаадад эмчилгээ тусламцаа эмчилүүлэх хүрээс санхүүжилтийн дэмжлэг тусцаа хүсэж байгаа ийм одоо асуудал маш их одоо байгаа маа. Энэ бол бас энэ чиглэлийн эмчилгээ оншлогоо шинжилгээ эмчилгээг бас нэлээд чанартай үртэмжтэй нэмэгдүүлэхийг бол биднээс бол шаардаж байгаа гэж бол бид бол ойлгож байгаа. Энэ чиглэлээр одоо бид нар тодорхой төр шин технологи одоо нэвтрүүлэхтэй холбоотой асуудлуудад өөрөө өөрчлөлт бол хийх хэрэгтэй. Хоёрдугаар зайлшгүй одоо гадаадад эмчилүүлэх шаардлагатай бол
тэр иргэдэд олгож байгаа санхүүжилтийн төлбөрийн хэмжээндэр бас нэмэлт үзүүлэх асуудал тааж байгаа анхаарал хандуулмаар юм байна лээ. Одоо бол бид гадаадад эмчлүүлээд ирж байгаа бол тэр бичиг баримтыг нь хянаад гадаадад эмнэлгийн тусламж үйлчлэг авсан төлбөрийн 5% л 5% л санхүүжилт олгож байгаа шүү дээ. Тэгээ нэгд өөрөө төр өөрөө дотооддоо оншиж эмчилж чадахгүй бол тэгээд тэгээ төлбөрийн 5% өгдөө. За доож энэ сарын гэрлэх шин тодорчсон. Чин зэрэг сайд санийхаа хариултыг гүйцээгээд өгчээрэй. Энэ нэг ард иргэдээс хүлээлттэй байгаа асуудал. Хоёрдугаарт энд эрүүл мэндийн салбарын мэрэгжлийн хүмүүс байна, сайд нь байна. Эхнэлхсэн эрүүл мэндийн бие даасан хуулийн тухай сөүлэн үед эгчүүд эмэгтэйчүүд их тавих боллоо. Ийм ер нь бие даасан хуультай улс орон хэд байдгийм, энэ хууль ер нь байх шаардлагатай юу? Үүн дээр нэг хариулт авъя. А саяны хамгийн гол нь энэ ард иргэдийн зүгээс эмнэлгийн тусламж үйлчлэгийг гадаад дотоод авах гээд өндөр үнэтэй байна. Ингээд санхүүгийн дэмжлэг хүсэж байгаа тал дээр л би нэлээсэн хариулт авмаар байна. Сайд өргөжлөж хариулнаа. Баярлалаа. За гүцэг харилцах уу те. Содмын зэрэг сайд. Дураара юм аа. Тэр миний хэлээд байгаа дотоод оншиж эмчилж чадахгүйгаа өвчнийг оншиж эмчлэх шин технологи нэвтрүүлэхдээ нэлээд тийм бодтоо арга хэмжээ авмаар байгаа юм. Шинжлэх ухааны технологийн сангаас бид нар төсөл хэлбэр нэг хэсгийг авахар л ажиллаж байна. Нэг хэсгийг нь тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах замаар энэ санхүүжилтийг шийдэх гэсэн юм хуулийн төсөл оруулж ирэх гэж байгаа. А нөгөө талдаа тэр гадаадад тусан эмнэлгийн тусламж үйлчлэг аваад ирж байгаа иргэдэд үзүүлж байгаа тэр хөнгөлтийн хувь хэмжээг одоо бас бид нар бас эргэж харах шаардлагатай гэж бодож байгаа. 5% нь зардлынх нь төлбөрийнх нь одоо 5% өгнө гэдэг бол бас нэлийн их баг байна. Гэхдээ орон дэмчилсэн эмчилгээний зардал нас өөр өд юм байна. Ялгууртай. Солонгос нэг өөр, Түрх нэг өөр. Тэгэхээр нэг жишиг нэг үнээр тогтмол нэг хуваар өгдөг байх юм уу? Эсвэл орон орны хооронд ялгууртай тийм одоо тарифаар өгдөг байх уу гэдрэгэд бас нэлийн бодож ийж боловсронгууд болох асуудал байгаа юм байлээ гэж бол үзэж байгаа. За тэр их нэлхсийн бие даас уулт холбоотой асуудал мандах хариулт. Яг хөө тийм хуулийн төсөл бол бичигдээд олон жил болцсон юм байна лээ. Тэгээ ерөөсөө одоо их хурл руу ороогүй тийм хууль байгаа тэгээд манай мэрэгжлийн ус яг тэр хэрэгтэй хэрэггүй гэдгийг нь хариулт өгч. 80 Эрдэн бэлэг цэвүүндийн Эрдэн бэлэг зөвлөх хариулт. За саран гэрлэгшүүний асуултанд хариулъя. За их хөөхтэй эрүүл мэндийн тухай хууль бол зайлшгүй шаарлагтай хуулиуд энийг байгаа. За энийг бол манай яамнаас бол өнгөрсөн хугацаанд бол энэ хуулийнхаа үзэл баримтлаа боловсруулад хуулиа бичээд бас засгийн газарт танилцуулаад гэтээ их хурлд өргөн бариаггүй байжгаад тэгээд манай эрүүл мэндийн салбарт бол энэ одоо энэ нэг худалдаа авахчийн тогтолцоо за онши хамаарлалтай бүрлэгээр энэ чанар үр дүнд суурс энэ гүйцэтгэлийн санхүүжилгээд байгаа энэ шин тогтолцоороо бид бүхэн маань ингээд шилжээд орцсон. За тэгээд дээрэс нь бас шин агентлагууд бид нар байгуулагдаад бүтц одоо үйл ажиллагааны стратеги маань өөр болсон байгаа. Тэгээд энэ хууль бас бид бүхэн бас үзээд шинжлэх шаарлагтай болсон. За тэгээд бас өнгөрсөн жил улсын хурлын даргаын захирамжаар бас бид бүхэн эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа энэ хууль тогтоомжуудыг одоо хилцүүлэх нь боловсруулах ажлыг эрчимжүүлэх нь групп байна. За одоо ганц зөргийн тэмүүлэн гишүүн